Жогоотой, үжив сайхан ташаатай, хөлтөн жороотой, хүзүүнд ангинжтай, наранд 80 жил насалсан, нарсанд 8 хоног суусан, алтай төрсөн аргагүй сайхан хангасан өлзий хүү ирлээ. За та аян замдаа галжаалгүй сайн явж ирэв үү? Аа яа яа. Аян замдаа бүр айтар муухай алжааж ирлээ. Яваа та. За та наанаас сайн одоо буу. Хүү минь буугаад ах юу ах вэ? Өөрөө явж байгаа юм чи юунаас буух вэ? Оо. Яа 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 яа. Уг нь би таныг дээр нь суулгаад авчраарай гэсэн нааш одоо буу. Яа бурхан минь ээ чи өөрөө суух байсан юм уу энэ чинь? За та яа ийшээ. Тийм байхаа. Нэг сумаас нөгөө сум хүртэл 90 гаруй километр явсан бүр үхлээ хүү минь ерөөс. Ээ харлаа. Явцгаа та. Ямар муухай хүндлэл вэ гэж бодлоо энэ. <laughs> Манай сумын ганц бизнесменийн ээжийг ингэж хүндлэхгүй бол одоо болохгүй үстэй. Үгүй ядаж байхад энэ хоёр унжсан цагаан юм нь бай бай амруу давх гэж орж ирээд. За. Тэгээд төө гэсэн чинь шууд үсрээд одоо бүр юм. Хаашаа вэ? Түрүүн болсон явдлаа хүү. Танай хүүгийн чинь манай суманд одоо зоопарк барих гэж байгаа сураг байх юм. Яа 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 яа. Ее за ирлээ дээ ирлээ. Аа яа хоёр өвдөг одоо ерөөсөө. Даян дархан бизнесмен олныг баясуулагч ойгүй их мөнгөд харшгүй хүчит бизнесмен хүрэлхүү ирлээ. За би явахад доктор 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 алга. За яваарай. Яхаа гэж. За далцгаа. Явцгаа. Үр минь өөрийн туяаны үр минь юу? Ичи. Баярлалаа миний хүү. Ичи би таныхаа ачийг удаж сумынхаа нэрийг Өлзий хүү гэж нэрлэлээ. Хээ хүү минь Дундговь аймгийн Өлзийхүү сум гэхээр муухай сонсогдож байна. Зүгээрээ ичи би таныхаа ачийг удаж сумандаан 22 давхар центрум барьнаа. Тэр нь юу юм? Тэр центрумын орой дээрээс та вертолетээр аргалдан явж байгаарай. Өөх нөгөө чуганц чинь гарч өгөх нь боёо ерөөс. Ичи би тандаа зориулж сумандаан Өлзийхүү гэдэг зоопарк байгуулнаа. Тэр нь юу юм хүү минь? Амьтны хүрээлэн энэ зориулж би Африкаас 10 арслан, 10 анааш, 10 сармагчин нижгээд матар найшин ачуулсан байгаа. Тэр яах вэ хүү минь? Тэгэж амьтан зовоогоод тэрний оронд ичи нэг утай гүмбэн орж үзэх юмсан гэж бодох юм даа. Ичи би таныг утай гүмбэнд аваачихгүй. За. Утай гүмбэг танд авчирнаа. За яста нүгэл Би байгаа. сумынхаа баруун дэнж дээр утай гүмбэг байгуулна амлая. Зүгээрээ ичи хүн баяжхлаар толгой томроод малгай багдаад байдаг юм байна. Яагаад том малгай авал даа хүү минь. Охидуудыг минь ажилд авч хайрлаарай. Энэ урд яваад байгаа чи манай охидууд ч. Зүгээрээ Баатар хүү ахаа. За. Та манай ичи таниулаа байж байгаарай. За. Та сайн сууж байгаарай. Ичи хүн явлаа. Маш том бизнесмен намайг хүлээж байгаа. Малгайгаа соль, малгайгаа соль. Зүгээрээ би өглөө сольсон юм. Одоо дахиад солихоос минут секундээр толгой томорч байна. Аа. Яана энэ чи 10 хоног аюултай том толгойтой болох нь. Яаж яваа танай хүү чи ингэж юм болчихвоо. Хүү минь миний хүү чи хачин тийм хувь зохиолтой хүүхэд байгаа юм. Анх төрөнгүүт нь мэргэн хүнээр үзүүлсэн чинь зүрхний бичлэг шиг амьдралтай хүү байна гэсэн. Чи бод одоо урдны шинэ жилээр шалбааг шавартаа гутгалцсан юм орж ирсэн 5 хоногийн дараа тэр зүгээс энэ зүг хүрсэн уртаа цагаан машины голд сууцсан орж ирсэн шүү дээ. Ер нь амьдрал нь нэг дээшээ нэг доошоо, нэг дээшээ нэг доошоо хачин хүүхэд байгаа юм. За цааш. I don't ever slow up, no I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough and wanna hate this, I'll always show up. I don't ever slow up, no I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough and wanna hate this, I'll always show up and make a statement. I don't ever slow up, no I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough and wanna hate this, I'll always show up and make a statement. Everything I do, so instinctive and so passionate. Every word I move, so descriptive like an adjective. I got a vendetta against people who patented being negative when you should be getting after it. I got facts over tracks, this and that, spitting Би интернет рүү орлоо. Тэгсэн чинь Люксембург гэдэг улсад дэгдэхээ үнэтэй гэж сонсоод тийшээ дахиад нислээ. За. Очсон чинь дэгдэхээнүүд минь насан энд хүрээд дахиад болцсон байлаа. Тэгээд дахиад интернет рүү орлоо. За. Тэгсэн чинь Өмнөд Африкийн бүгд найрамдах улсад тахиа унатай гэж сонсоод тийшээ нислээ. Очсон чинь тэгхинүүд минь өвгөрөөд бүгд үхсэн байлаа. Хардаа. Тэгсэн чинь Бээжинд өдөн гүүрдэг хийдэг гэж сонсоод Бээжинд очсон чинь хятадууд намайг өнгөрсөн зуунд өдөн гүүрдэг хийдэг байсан, одоо сөдөн гүүрдэг хийдэг болсон гээд бүгд шооллоо. Тэгээ би тэндээс дахиад интернет рүү орлоо. Үгүй, тэр чинь худалчин байж шүү дээ. Битгий тийшээ ороод байгаа чи. Тэгсэн чинь тундра өдөн төрж магадгүй гэж сонсоод тийшээ дахиад нисээд очсон чинь хоёр Парагвай, хоёр Уругвай, хоёр Мозамбик, хоёр Танзан, хоёр Вьетнам, хоёр Лаос, хоёр Камбож, хоёр Орос, хоёр Америк, хоёр Канад гэх мэтчилэнгийн хайгуулчид байлаа. Өдөөн зарах гэсэн чинь намайг шоолж байгаад адаг сүүлд нь өдийг минь шатаагаад намайг зодоод хөөлөө. Яхаар. Тэгээ би арай ч нэг юм нутгийн бараа, ижийнхээ барааг харлаа. Эви, эви хүү минь, за эрүүл ирсэн ямаадаа одоо гэртээ бай, гэртээ бай хүү минь. Яасан бэ Баатар баха? Би ойрд юм мэдээгүй ойччих гээд байна шүү. Чи одоо тэгээ манай хүүхдүүдийн цалин яах чинь? Та яасан сонин хүн бэ? Нэг болохоор гутлын уул болчих гээд, нэг болохоор дэвсэж алчих гээд байх юм. Хэдээ мэдгэсэн чи? Наад хүнд чи юм балах шүү дээ хүү минь. Мә, ижигийнхээ энийг ав. Ишиг энийг намаа тэр улсуудынхаа цалин хөлөө өдрийг өг. Яа бурхан минь, хүү минь амьд ирсэн бол болоо. Ичи наадах чи хуучны үнэтэй хэдтэй. За ичи энүүгээр яадаг юм? Миний өмсгөж чадсан. Миний хүү мөнгөтэй байхдаа их самаан загнасан юм аа. Тэр 1200 морины уралдаанд зарлаад хүүхэд тус бүрт хоёр хоёр өрөө байр өгдөг нь юу вэ миний хүү? Харин тийм ээ, та тэр баян хотуудын хүүхдэд өгсөн шагналыг сонссон уу? Юу вэ хүү минь? 100 ширхэг 130 өгсөн шүү дээ. Миний хүү сэтгэл нь сайхан дандаа хүнд сайхан юм хийж бид бодох юм даа. Ичээ битгий хэлээрэй ойчих гээд байна шүү. За ичээ нэг сүү олж хүүдээ цай чанж өгнө. Ичи би бас сая нааш ичи рүү сум руугаа гүйж зүүн гүйгээд авсан чинь Африкаас авчирсан 10 арслан, 10 анааш, 10 матар маань бүгд хүрлээгүй та хурдан босож нутагт минь аваачаач гээд хүний хэлд орчихсон байлаа. Хөөрхий хөөрхий. За ичин сүү олж цай чанъя хүүдээ. Та сая юу гэсэн бэ? Сүү гэсэн үү? Тэгсэн. Ичи сонсч бай. Би Монгол сүүгээр босноо. Би ичид онгоцны чувааттаад ирнэ. Миний ичи сайн сууж байгаа. Сайн яваарай миний хүү. Босхон дээ. Миний Баруун гэрийн хоймор зугаа хүрэлхүүгийн ичи сонсоо. Сонслоо. Ардын хувьсгалын 85 жилийн ойгоор сумын цалдаач авсан Баатар хүүгийн цалин өгөхгүй бол шүүхэд өгч хэрүүлүүдийг ивэ. За хүүгээ ирэхээр аваад өгнө. За арай дэндүү удаж байгаа та одоо. Зүгээрээ хүү минь. Хүн хэзээ ирнэ гэж хүлээх хэд. Нэг арьсанд 3 ичиж 3 таргалдгийг. Одоо миний хүү таргалах болоод байгаа хүү минь. Болоогүй болоогүй. Ичи. Ичи. Хүн бослоо. Боссон уу тий? Хүн боссон. Одоо бүр босох унах нь ойртоод байна шүү. Би сүүгээр бослоо ичи. Миний ичи энийг өмс. Хөөе хүү минь. Наадах чинь муухай биш үү ичи? Зүгээр ичи. Ямар мануухай ижилхэн стилтэй байж ба. Хүү хичин мануухай шиг муухай харагдах байх та мөн. За хүүгээ дагаад өмснө. Хүн Солонгост очиод бослоо. Сайн байна хүү минь. Хөөх. Ичи. Би таньдаа зориулж 200 давхар центрум барина. Та тэрний ороогоос пуужингаар аргалж яваарай. За. Сайн явж ирөө миний. Ичи. Та энэ хүнийг хараа. Энэ хүнийг харахад хүний амьдрал уруудаж болохгүй. Ичи. Хүн явлаа. Хүн Лондонгийн биржид дуудлага худалдаанд явлаа. За наадахаа хадгалаарай хүү минь. Би очоорой миний хүү. Тэгэхээр Дүүрээд явъя чамайг. Хүү. Энэ тэнгэрт нисэж байгаа онгоцнуудыг утаагаар юу гэнэ вэ? Ээжээ би тандаа хайртай юм шүү. Цэг цэг цэг. Яа бурхан минь. Яагаад хүү минь гэж миний хүү юу дээ чи? In my head, a collage and they spread. I'll be great one day, going off of my meds. No, I'm not giving up, no, I'm not giving in. I will make it to the top, taking off in the wind. I gotta make it, I'm saving every day to taste it. I'm patient, but my mind, it can hardly take it. I'm chasing a dream that I've had for several ages. A vacant, modern kingdom for the taking. Now that I've been put through hell, I never got anyone's help. I had to do it all myself. I don't ever slow up, no I don't take shit. I got Цэг илүүдлээ. Тэр байгаагүй бол сайхан байх. Зүгээр ээж. Би бүх нисгэгч нартаа хамгийн сүүлийн цэг дээр бүх онгоцоо зэрэг уулзуулна шүү гэж хэлсэн байсан. Тэгэхээр чи дэлбэрэхгүй яах байдаг хүн? Чи хүн босноо. Босноо миний хүү, босно. Одоо хоёулаа орон гэргүй боллоо доо. Одоо яана даа миний хүү. Гэр. Та гэр гэсэн үү? Тэгсэн. Миний ичгийг сонсч бай. Хүү нь хонгол гэрээр босноо.